Сайн байцгаана уу? Энэ бичлэг онцгой бичлэг, яагаад гэвэл бүгдээрээ 1000 subscribe хүрсэн. Тэгээ subscribe болсон хүүхдүүдэд маш их баярлалаа. Тэгээ тэмдэглэх гээд аймар гоё коктейл хийнэ. Тэгээ бас макароны торт хийнэ. Тэгээ макароныхоо тортыг хийгээд эхэлцгээе. Ийм юм хуванцар юм байгаа. Ийм аймар олон олон төрлийн макаронууд байгаа. Бөөрөлзгөн, ваниль, шоколад, моколад, карамель гэдэг аймар олон олон төрлийн макарон байгаа. Тэгээ эднэрийг ингэж зоогоод тэгээ дээр нь макароноо зооно. Одоо энийгээ энэ зоогоод Одоо чоголч. Бола бола бола. Одоо зоочихсон, одоо макароноо тавина. Энэ макарон нь ванильтай, бөөрөлзгөнтэй, тэгээд нэрстэй. <gasps> Энэ макаронуудыг хар даа, аймар гоё харагдаж байгаа. Энэ бөөрөлзгөн, ваниль, тэгээ нэрс. А Франц уу? Аа. Энэ Францд хийсэн байна. Францд хийсэн болохоор ийм юм хийсэн байна шүү дээ. Үнэр нь ямар гоё шүү дээ. За. Тара! Энийг хар даа, макароныхаа ийм торт шиг энэ хар даа. Энэ дөрвөлжин шоос Угаасаа торт шүү дээ. Дууссан. Энэ торт. Аймар гоё харагдаж байгааз. Энэ хар даа ийм гоё. Ийм гоё юм болсон. Одоо дараа нь коктейлээ хийнэ. Ийм коктейл хийнэ. Энэ хар даа. Энэ дотроо ундаа хийнэ. Тэгээд ингэж яриад яриад ийм зөгийн бал байгаа. Тэгээд энэ аяганыхаа энэ уудаг хүрээгээ ингээд дүүрээд тэгснийхэн дараа ийм sprinkle тавина. Улаан ийм цаа шиг ийм тавина. Энэ хөөсөн чихэр ийм. Хөөсөн чихэр ингээд тойруулна. Юу. За, ийм юм боллоо. Тэгээд Тэгээд дараа нь энд нь энэ хос аяганд нь энийг нь энэ улаан саа надад саа цацна. Хараа гоё харагдаж байгаа, урсж байгаа. Одоо хурдал хурдал хурдал. Ингээд энийг хар даа, энэ аймар гоё харагдаж байгаа, яг ингээд хүрээ ингээд хүрээлчихээр Энийг хараа. Йой. Би зөгийн балаа дүүрээд одоо яах гэж байгаа вэ гэхлээр энэ хөөсөн чихрээ энэ аяган дотроо хийгээд тэгээ дараа нь ундаагаа хийнэ. Тэгэхээр энэ хөөсөн чихэр нь хайлна шүү дээ. Тэгэхээр аймар гоё харагдана. Үгүй хаа тий. Цэнхрийг хийхгүй. Би хийнэ. Би хийнэ штэ. Метр цэнхрийг хийх юм уу? За, чи цэнхрийг тэгвэл жоохныг нь аваад тэгээ бөөрөнхий хий. Жоох ингээд ингэж авна шүү дээ метр. Би ягааныг нь ингээд аваад ингэж агаад На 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 на. Бөөрөнхийлж болохгүй юм байна да. Яг гэвэл аймар sticky sticky sticky. Аймар наалдаад байна. Icky sticky sticky cotton candy. Оо, ингэж хийж болохгүй юм байна. Яг Тэгвэл штэ. Зүгээр нэг нь авч байгаад хар даа нэг piece авч байгаад дотор нь хий. Аа, тэгэхээр good idea шүү дээ. Тэгэхгүй бол ингээ бөөрөнхийлчихээр аймар. Доторхон хийх юм уу? Аа, дотор нь дотор нь. I'm gonna get the Метр улаан ундааг нь авна. Би энэ ягаан ундааг нь авна. За, одоо хий заяа. Аймар гоё ягаан. Яагаад гэвэл тийм cotton candy нөө хөөсөн чихэр нь уусна. За, 1 2 3 и. Энийг хар даа. Воу. Минийх purple болчлоо шүү дээ. Аа, метрийн чинэл ягаан болчихсон байж хар даа. Одоо бүгдээрээ тэгэхээр мөс хийнэ. Биш ээ, аль хэдийн гаргацсан шүү дээ, энд байгаа. Хайлаагүй. Дөнгөж сая гаргасан. Чи тавыг аваад тэгээд би тавыг авна. Ягаан өнгөтэй мөс. Йоо. <gasps> Энэ мөсийн хэлбэр харагдаа. Энэ алмазын хэлбэртэй байгаа. За. Тав тавыг авна. Метр тавыг авна, би тавыг авна. Нэр да яг алмазын хэлбэртэй байгаа. Аймар гоё хэлбэртэй. Хоёр. За. Гурав. За, би хоёр. Тэр та би эхлээд дөрөв хонхостой мөсөө хийцэн. Одоо энэ үлдсэнийг нь хийнэ. За, одоо би энэ хүрээлээд энэ cotton candy-гаа хийнэ штэ. Одоо би тэрийг хийнэ. Би бас тэгсэн тэг. Үгүй, чи чинь sprinkle хийнэ штэ. Just got some, bro. Хар даа ингээд Looks good. Хар даа ийм болсон. Нэрдэ. Ду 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 ду. Одоо яах вэ гэхлээр Энийгээ аяана. Юу вэ? Энэ юу вэ гэхлээр Cotton. Энэ glitter bomb гэдэг энэ уух юмнууд уух ингээд уух юмдаа хийчих юм бол ийм аймар саатай болно. Тэгэхээр тэрийг нь дотор нь хийн. Дөрвөн дотор нь дөрвөн ширхэг байгаа. Нэг нь гүзээлзгэний төрөлтэй, нэг нь cherry, нөгөөх нь юу юм бол peach. Тоор тэгээд нөгөөх нь энэ усан узам. Тэгэхээр майдар усан узам авах юм уу эсвэл cherry авах юм уу? Би гүзээлзгэнийг яагаад гэвэл миний энэ ундаа ягаан. Усан үзэм. За, майдар усан узам. Чинэл ягаан юм чи. Яагаад гэвэл минийх болохоор чинэлийн ягаан. Энэ дөрвөн уудтай юм байдаг юм байна. За, энэ гүзээлзгэн нарт энэ гүзээлзгэний зурагтай, минийх энэ усан үзэмний зурагтай. Тэгэхээр энэ майдар байх. Одоо дотор нь ийм байдаг юм байна шүү дээ. Надад Mix, mix, mix. Биш та. Камеран дээр харагдаж байна уу? Зин болоо мартсан байна шүү. Камеран дээр харагдаж байна уу? Камеран дээр харагдаж байгаа байх та тий. Энэ хардаа аймар саатай байна шүү дээ. Минийх саагаагүй шүү дээ. Чи сайн хутгаагүй. Йоо, энийг харж байна уу? Энэ хардаа аймар саатай байгааз. Йоо. Яг юм шидэт ханд манд ууж байгаа юм шиг харагдаж шít. Йоо, энэ аймар саатай байна шүү дээ. Хардаа. Йоо. Одоо чи хутга майдар. Одоо хутга. Энэ яа. Ямар гоё харагдаж байна те. Йоо. Аймар magical харагдаж байна шүү дээ. Бүгдийг нээсэн юм уу? Аа. Бач та энэ бас тэгсэн байх уу бол тэр юм шүү. Болж штэ майдраа. Аа. Одоо харуулъя, одоо харуулъя. Йоо, looks Thanos. Майдрынхыг харж гин үү? Looks Thanos. Майдрынх бас аймар гоё байгаа цардаа. Looking at the flowers. I said to eyes. Йоо, майдрынх бас аймар гоё харагдаж шít. За мэ майдраа. Оо! Яг унагаалаа. За мэ. Look. Би аль хэдийн хөөсөн чихэртэй болохоор би энэ эрзэн чихрүүд ингээд энэ эшин зоогоо тэгээд дээр нь ингээд тавина. Тэр cotton candy майдар болохоор дээр нь ийм хөөсөн чихэр тавина. Blue, blue, blue. За байж үгүй үгүй үгүй. Одоо энийгээ зооно. Майдар хөөсөн чихрээ авсан. Зооно. Тэгээд эндээ тавина. Үгүй. Үгүй, дээрэн дээр ингээд. Үгүй ээ, тэгэхгүй шүү дээ. Тэгэж болохгүй. Тэгэхээр тогтохгүй майдраа. Одоо би энэ эрзэн чихрүүдээ зооно. Тоор нь эрзэн чихэр байгаа. Нэг нь ийм ягаан, нэг нь ийм улбар шар. Тэгээд ийм лайчины юу байгаа. Хальсыг нэг хуулж олдог тийм чихэр байгаа. Тэгээд бас ийм тар усны ийм gummy байгаа. Эрзэн чихэр байгаа. Би эхлээд энэ лайчи хуулж олдог чихрээ аваад за одоо адил ижилхэн. За ийм болчлоо надаа. Ийм ам дээр ингээд зооно. Оо, яг асгаж шít дундаагаа. Энэ хардаа энэ штэ энэ зоодог гүзээлзгэн байна. Зоодог лимон байна. Зоодог ийм ногоон лайм байна. Би ийм аймар ингээд том. Аха, том. Гоё харагдаж байгааз. Йоо. Бас лимон, ногоон лимон тавиад оо бараг энэс хорвол багтахгүй биш нар да. Аймар гоё ундаа болгочлоо ш. Ингээ саатай ундаа. Тэгээд ингээд гадуур нь ийм cotton candy ингээ бүрдсэн. Ийм эрзэн чихэр тавьчихсан, гүзээлзгэн тэгээд лимон тавьчихсан. Тэгээ бас ийм гоё соруултай. Майдрынх ийм чернилийн ягаан саатай, ийм дээр нь ийм хөөсөн чихэртэй, лимонтой, тэгээ бас ийм соруултай. Тэгээд ингээ хүрээ нь болохоор ийм саатай нөгөө ийм нөгөө улаан саа кристалл гэдэг штэ. За одоо энэ ундаагаа туршиж үзье. За cheers, cheers. Оо нээрээ тийштэй. Энэ чи аймар хооны болчихсон за. Cheers. Йоо энэ аймар өндөр болохоор. Мм. Ой! Мадра! Нэг юм мартсан. Энэ зоодог байхгүй юу? Ингээд уух юмдаа хийдэг юм зоодог байхгүй юу? Тэрийг мартсан сууж шít. Okay, OG. Ингээд надаа. Бэлгээ. Уул нь ийм хөөрхөн зондог. Тэрийг мартсан байсан шүү. Cheers. Cheers. Миний ингээ би зүгээр уухаар энэ нь арилчих юм байна те. Тэгээ би болохоор энэ лимоныг идэнэ. Сүний ингэхгүй мүү ингээд? Энэ ундаа аймар гоё амттай юм. Энэ саатай болохоор аймар гоё харагдаж байгаа. Дахиад хутгаад харуулъя за юу. Энэ аймар гоё саатай. Би энийг авчих, яагаад гэвэл аймар хэцүү. Энийг хар даа. Ийм гоё саатай. Аймар гоё харагдаж байгаа. Энэ аймар гоё амттай ундаа байна. Би та би дахиад Одоо энэс нь нэгийг амсаж үзье. Арьсыг хуулаад. Оо, хулцсан. Мөсийг Мөс нь харьцан биш. Тэр доор нь энэ ундаа нь аймар гоё амттай. Тэгээ энэ хүрээ нь аймар cotton candy болохоор аймар гоё. Аймар зэн сөхөртэй, ийм гоё лаймтай. За. Нарда аймар гоё харагдаж байгаа. Метрийн хардаа метрих бас аймар гоё надаа. Энэ ундаа аймар гоё амттай. Яг төсөөлсөн шиг. Одоо макароныхаа тортоо тавиад бас энийгээ тавиад лаа халдсан байгаа тортон дээрээ тавиад энэ лаагаа заалж тавиад аль өнгийг яах вэ? Улаан. За, улааныг нь тавиад. Одоо лаагаа сайн. Төрсөн өдрийн мэнд. Bro, it's not even somebody's birthday. Зүгээр за, төрсөн өдрийн мэнд 1000 YouTube 1000 хүрсэн нь YouTube-ийн суваг 1000 хүрсэнд аймар баяртай юм, бид хоёр аймар баярлж байна. Тэгээд бүх subscribe дарсан хүмүүст, хүүхдүүдэд маш их баярлалаа. 1 1 2 3 я. Cheers. Одоо хүслээ бодъё. За. Амар. Okay. YouTube next I subscribe хүрээсэй. За. Cheers. Мм, миний л аймар гоё юм байна. Тэгээ макарон нь өөрөө аймар гоё. Чинийх ямар байна, Метра? Гоё. Метрын бүр үзгэн те. Мм. How about you eat this all? Аймар гоё амттай байлаа. Метра, чиний хамгийн дуртай нь юу байсан бэ? Ундаа уу? Торт уу? Хоёулаа. Нүг нэгийг сонгоно. Чи дандаа хоо бүгдээрээ. Яагаад гэвэл аймар хөгжилтэй. Нэгийг сонго, нэгийг сонго. За, би эхлээд сонгоё. Яагаад гэвэл чи сонгож чадахгүй юм. Би энэ ундааг нь сонгож байна. Яагаад гэвэл ундаа нь хийхэд аймар гоё байсан. Ингээд хүрээг ингээд зөгийн бал дүрээд хөөсөн чихрийг тавиад саатай ундаа болохоор аймар бас хөгжилтэй байсан. Хөөсөн чихэр нь ингээд ундаа хийсэн чинь уусгаар уусан. Тэгээд тэрийг харсан чинь аймар гоё хөгжилтэй байсан. Энэ амт нь бас аймар гоё байсан. Тэгээ хийхэд бас аймар хөгжилтэй байсан. За, чи Ундаа. Ундаа. За, яагаад? За, яагаад гэвэл ингээд гоё хийгээд ингээд илгээд honey тавиад, тэгээд honey тавихаар нь аймар гоё. Зэрэг болов? Ахаа, тэгээд бас тэгсэн sprinkle хийгээд тэгээд дараа нуух юм тавиад. Тэгээ энэ ундаа бас аймар хүчтэй байсан. Яагаад гэвэл ийм яг шидэт ханд шиг байсан. Энэ саатай болохоор. Тэгээ энэ саатай нөгөө glitter bomb байж тэр нь аймар хөгжилтэй байсан. Яг ингээ холиод тэгээ яг тэр сааг нь хараад. Тэгээ энэ бас аймар хийгээд хөгжилтэй байсан. Яагаад гэвэл ингээд өөр өөр хийгээд ингээд ингэж тавиад тавиад ингэж тавиад ингэж тавиад тэгээ өөр яг бас ингээд өнгө нь аймар өөр өөр тэгээд аймар гоё зэвүүн гоё харагдсан болохоор бас энэ аймар гоё байсан. Гэхдээ энэ нь болохоор хамгийн best байсан. Энэ бүх юм хийхэд аймар гоё байсан. Тэгээд бүх subscribe дарсан хүмүүс subscribe дарсанд баярлалаа. Тэгээд subscribe дараагүй байвал subscribe дараарай. Гуйж дараарай. Тэгээ бас like дарахаа битгий мартаарай. Баяртай. Баяртай. Subscribe, like дараарай. Додон.